тэр залуу бөө юм боллоо. Нүдний шилээ хайхан тэрийг энийг хаал. Хайраа тэрийг харсан уу? Тэр хайчт юм бэ? Хайраа. Йоо би бүр стресстэй хаалхын пат хаагаад төрүүлээ гарцсан. За сайн байна уу? Бид хоёр нэг ингэж эхэлдэг юм байлээ. За сайн байцгаана уу? Бид хоёр Та дэлхийн алдартай блогод хараа ингэж хэлдэм билээ. Өнөөдөр хэлдэг юм билээ даа яа. За. За сайн байцгаана уу? Тэр одоо явж бок хийх гэж байна. Гэргийн хаа бүх өнөр мөнөр гэж бүр яа хэрэг алга. Энд дотор хайрц цаасан хог ялгар ууд. Минийэр дахин ханиалга ханиалт нь юу ч идэггүй юм. Үгүй ханиалах гэдэг. Үгүй энийг ханиалгаа нөгөө хуучнаа дурсаад нэг орч ирдэг юм. За. Энэ байгаа энэ амьдарч байгаа орчин бол хогоо ялгаж хаяхгүй болохгүй. Тэхийг хөхгүй бол торгуулна. Тэгээ тийм учраас бид нэр ингээд өөрсдийнхөө энэ том том юм одоо тусдны ялгаж хаяж болох хогнуудаа яа ингээд тусдны ялгаа хайчдаг энэ торн дотор одоо энэ нэг хогийн цаг бүр аваач хаях хэвээр. А хүнсний хог болон бусад нэг жижиг сажиг ахын хогнуудыг тус тус нь бас хайдаг. Тэрийг бас харуулъя. Өнөөдөр гадаа бороо. А сүртэй ороо мөн шүү дээ. Хараг байна уу? Тэгвэл зонтгүй үлдээх юм уу? Ага авчи авчи юм яаж хийх вэ? Авчих юм уу? За. За. Хоолны хогоо идэг. Хамар дотор нь хичнээн их ялаа байгааг харуулъя. За, билнэ үү? За. 1 2 3 мач. О гайгүй юм байна. Ялаа байгаа юм. Гайгүй тий. Тийм ба өнөөдөр сэрүүхэн байгаа болохоор. Өнөөдөр долоохон өдөр хонгоол хүмүүс өөдөөстэй нэр аа гэх. Тэр бор нь бол хоолны хог гэдэг ногоон нь ахвын хог гэдэг. Би энд ингээд камерман олоо явж байна. Бисе баха өсрөөд нисээ явцсан ч. Баярлалаа. Би гутал үдэх дуртай л да. Нүүдгэн асуулаарч. Тийм үү. Би юм шинэ гутал авсан юм аа уулна. Тэгсэн чинь тэр гутал маань үдээсэн жоохон тийм юм байна. Чи өөрөө баярлаа. Мухав сул үддэг. Энэ гутал амар хөлдөлтэй юм байна. Би ерөөсөө өмнө нь экогийн гутал авч үдсэж байгаагүй. Наатаа одоо нуруу. Аа. Өө чи яг юу шиг харагдчихсан нөө? Бааж шиг. Биш нөө. Тан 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 мак мак. Нэг улаан даваа те. Мак мак. Аа. Хогийн сав санал нь байгаа учраас хүмүүс уулын донд алхсан ч гэсэн тогт ухтай. За энэ дотор юу юу хайсан мэнь харъя. Хогнууд яг хайсан байна. Хогныг нь гэлгруутай энэ хотын аваад хаяад дараагийн шинэ гэлгруут өглөөд хайдаг те. Аа. Богдуул руу ингээд явж хахад тэг тийш ч ингээд хүмүүс явдаг жим бийдэ штэ. Аа. Тэнд нь яагаад ийм сандал ийм хогийн сав тавьж болохгүй гэж. Юу ингээд тавьчих юм болоод хүмүүс явж хахта амраал. Аа тэгээ дээрэс нь хажуугаар нэг хаал унд идчих та. Ингээд байгаль орчин руу хог шидэхгүй үсттэй. Тийм шүү дээ, тий. Хамд тий. А ингээд тав алхаад ингээд одоо та нарын уулыг ингээд харахгүй. Уулыг ороогоод зам гарцсан байгаа. Ороогоод гараад ирэнгүүт хогисов байгаа юм чи хүмүүс. Огисов ойрхон юм чигэл хогоо барьж авч байгаа л хайчих. Хамд. Нөө хайштай бид нар чинь богдуул юу өдрлөө ингээд нөө хэмрээ овоо өдрлөө гардаг шүү дээ. Тэгээ тийш ингээд яг хүн ингээд явдаг одоо энэ юм шиг юм зам ингээд тавьчих юм бол хүмүүс ингээд нөө байгалаа ингээд сүйтгээд ян зүрээр дураар алхахад байхгүй яг л тэргүүр алхт юм. Одоо энэ уул руу ингээд ийм зам тавьчих учраас энүүгээр л алхчих. Одоо энэ хажуудлынх нь ийм байгаль өдр яг хүн юусоо гიშгээгүй яг л гоёороо ингээд онгон зилүүдээр ингээд байж. Энийг хин хийх ёстой гэж, энийг хин хийдэг гэж. Би танарт хэлэх үү? Хин хийх үү? Засгийн газар уу? Үгүй. Энийг дүүрэг нь хийх юм. За тэнд бид хоёрын хаях Хогны самбайны нэгцэн бөөгнөрсөн ногоонууд маань байж байна. За одоо дөлгөөн маань нөгөө хогоо барьцсан. Энийг энэ чинь
Миний гой заварт болоод гэж. Зүгтаад гэдэг. Хогоо яцгаж байгаа. За. За өнөөдөр бит хоёр бүр таарт хог яаж шивэдэд хайдгийг бүр нэг детальч л үзүүлээд өгөх л та. За энэ юу? Хүний нотог тэгэхээр ийм соёлтой болд юм шне. Аа. Бид яг их хөрөндөө очихоор бас яг ингэж ялгаж хайдаг. Хаян. Ингээ гоё хайдаг болсон юм байл шне. Монгол. Аа. За. Энэ цохор ингээ карданоодыг хайд юм л. Цаасаа огно. Энэ цаас. Энийг зүгээр хайж болохгүй. Хатино. Мэ. Итнэшт ингээ ажлыг нь хөнгөвчилж тусалж байгаа. Таглан пиавр. Пиавр бишээ. Мэ. За. Динас хас. Нэг дараа нь угааж чадчих бол сүг хашилтэй. Үгүй битгий унартай. Энд чи чиний буруу. Оо гоё юм байна. Энэ гараа яах вэ? Би л чиний гарнаас хэцэхгүй шүү. Тэнд ингээ хэцүү. Тэр тэг. За тэр хэцүү да. Аа. Тин цанхан дээр үсгүй юм уу? Маш их цанцаа байх юм даа. Гараа л чад хөтлөө шүү дээ хоороо. Хоороо. Аа та зүрхлээ. За ой. За за за. Ийшээ юм дээ. Чи машин замаар явах гэдэг юм уу? Машин даа. Би хөтлөн дээр сэтгэл хангалуун байна. Хөл амар гоётой юм байна. Тайлыг яг ингэж зураг авангаа гүйж өчхөн. Аа. Чи юу өнөртэй байгаа юм? Юу өнөртэй байгаа юм? Сайн уу? Ямар их нохот болсууд вэ? О жирэмсүүн дугуунаа явчихэ. Төлгөн үн. Шин готлавцд гүүгээд шүү дээ. Шин гот. Тэгвэл алгаан тийм нэг шин гот болохгүй юм аа. За. Бүгд нэг нэг шин гот таалаа. Сайн байх уу? Таараа. Тий. Тэгээд та хайрлаад нэг явдаг. Яг тэр надад тохиолж ийнэ. Бэм бэ. Бис 5 минутын зайтай гутлаа хараалаа. Гүйд лашаад гараарай. Тэгээ хизээ энэ байдал болох уу? Хипо байх. Зээ гутлаа олчихсан тийм. Наа. Хорон их ялцсан шүү дээ. Миний хитрхи цэвэрч байтал чамаг ер нь зовоод гоо. Миний хэрэг хитрхи цэвэрч биш шүү дээ. Оо тийм үү. Миний зарим энэ дээр миний хэрэг цэвэрч биш. Үлгэр бай юу. Аа за тийм. Хүн төгс биш. Миний хэрэг чинь харахад тийм заваа юм шиг мөртлөө цагаад болохоор айгүй цэвэрч тий. Харахад заваа юм шиг нэё. Тий одоо гар гур 8 заваа. Мөргөд унах. Маа дэлгүүний чинь халахын алдарт мөргөөч юм ихтэй шүү дээ. Мэд хой хавж ийнэ бөөх болдруу. За ли чи мөргөдөө одоо камер л. Тэ хотын төвд ирсэн чи иддик сони юм бол чи энд одоо сонгуул болох гэж учраас намын сурчлага болж байна. Намын сурчлага болж байгаа да энэ намуудыг та бүхэн харж байна. Ингээд хэдэн нам байна? 1 2 3 4 10 нам байх юм байна. 10 нам нь сонгуулаа.
сонгуулийн одоо танилцуулгынхаа үйл ажиллагааг яг зэрэгцээ ингээд нэг ингээд төсөв юм уу да яг төв талбай дээр ирж байгаа. Маш эмгэгтэй ингээд болж байна. Нэг юм стандартны дагуу. Чирэл одоо энэ үлгэцэн байгаа энэ зарийнхан нөгөө өндөр өндөр энүүд нь яг айтхан давртай өнгөнүүд нь дүүл мац. За энэ чирэл бүх нам дээр нэг айтхан юм байгаа. Тэнд бас юм улаан байна. Цинкрийнх нь тэнд байна. Өнгөнд нь тавигдсан. Ногооных нь энд байна. Тэр энэ 10 алиг нь дэмжих яарэ? Би болохоор тэр New M гэдэг тэр намыг би дэмжчихээн. Гэтэ яагаад дэмжиж байгаа вэ гэхээр зөв тэднийх тэмний лого сурчлахан жоо юм байна. Бастаасаа арай садан байна гэж байна. Тэгээ хүмүүсийн тэгсэн айгуу тийм байдгүй царайлаг. Айгуу байгуу шүү дээ. За, одоо аль хэв таалагдж байна гэхээр ерөөсөө тэр цэнкэр ногоон ер таалагдж байна. Тэр гой ногоон өнгөтэй байгаль дээлтэй өнгө цаана гой цэцгнүүд хайсан цэрэгэд хайрцсан. Яг амлсан ажлууд юм тэр юу ч мэдэхгүй те. Юу ч мэд. Манай гэр дотор. Манай гэр дотор бисе гэрээ цэвэрлэжсэн чинь гэр дотор маань нэг амтан байна. Би тэнийг нааж исэн нэраа. Ингээ нааж исэн чинь. Ямар том юм бэ? Нэг хөл нь байхгүй байна. Тийм байна. Уртлахаа нэг хөлийг гимтээсэн юм шиг татарчих. За гар. Гараач яа. Ингээд шууд цанхаа гаргах учраас дээрээс нь айлгаа. Оо гараавч. Гой. Йоо. Гараавчлаа нөхөгчнө. Нисээ явц. Би тоёо кимчи дарахж байгаа. Би кимчи дарцурж байгаа. Төвшөж чадна. Тэгээ би сурах хэвээр. Гэртээ өдөртөнгөө амраад гэртээ хамарсан учраас өсмөс амир. Би кимчигээ төрөгөр залгаад 2-3 оны дарсан. Арай л урт дарсан байна. Тэгээд кимчигээ бишээ. Кимчиний байцаг. За кимчиний байцаг маань ийм зөөлхөн юм болсон байна. Тэгээд давсных нь антын шингээ. Тийм эсгэлэн амттай болд юм байна. Үн дээр өрөөсөө байцаа хэрчээ дээрээс нь давсцаад тэгээд дээрээс нь хүнд юмар даруулаад 2-3 хоног болсон. Гоё их юм бол танаас хийж үзээрэй. А одоо юм. Би сайд минийга 3 хоног тэр давртай өөрөөс нь шүүс ард өчрөх тэр шүүстэй давртай амьдаа байж гад. Би сайд дүнгүсээс усаар 2-3 удаа хэвээр сэсэтлэн зайлч та. Маш сайн зайлсан усаар. Будааны гурил. Тэрэг ч юм хийлээ. Мэдхгүй. Ямар онталцсан юм бөө мэд ямарсан хамсаж амар халуун нугатай байна. Тэгтэл хийх юм чам. За ингээд ийм 1 2 3 4 цав хийсэн. Тэгэд эмхтэй хүн барины шил хайдгуу штэ. Тэгэл барины шилэндэ. Энэ шилэл одоо энэ артлихан нэ. Энэ өмнө нь олив байсан шил байна. Энэ гадналыг нугаагаад одоо арилаад л байгаа нь энэ. Одоо л кичиний сап болсон.
За бид хоёр өнөөдөр ээжтэй бэлэг өгөхөөр явж байна. Тэр бэлэг юу вэ гэдгийг томоохоо харуулна. Харин тэр артал төвшөө уралсан явж байна. Би яа төвшөө уралсныг та бүхэн танилцуулъя. Өнөөдрийн үйл явцын процессыг үзвэл Португалд дүгнэгдсэнээр төвшин баяр нь эхнэр луга эмэгтэй хүн мэт хэрүүлэгдсэн билээ. Тийм ч учраас өнөөдөр би энэ хэргийг хилэлцүүлэх үе шатн дээр явж байна. Хохрохчийг өрөө өрөө даган араас нь хэрүүлэгдсэн бөгөөд юу яа та? Аа тэ гарч ирээд дуурцөхөж байна. А дээрэс нь та бүхэн түүний өөрсөн хар цүнхийг харж байна. Тэр хар цүнхэнд юу ч байхгүй. Яагаад гэвэл би камерыг нь авчихсан. Маш хөнгөн харны цүнхэнд хүн дайл бом зөндөө зүйл байна. Солиод үрийг гитэл хөдөлсөнгөө. За тэнд одоо уурлаад дугар цөхөл яваал байх юм. Ялтач хүлээ. Ой ой уцаа унах гэж. А гэрээс гарах гэж тэр залуу бөө юм боллоо. Нүдний шилээ хайхан тэрийгээ энийг аваад хайраа тэрийг харсан уу? Гэр хаачсан бэ? Хайраа! Йоо би бүр стресстэй хаалхын пат хагаад төрүүлээ гарцсан. Тэгээ одоо автобусанд асуух гэж явж явах юм да. Би тэр залууд бас нэг зүйл дээр гомдсон. Одоо тэрийг дэлгэхгүй дотроо л ботхоос доо. Та нарт бас ингэ танаа гэр бүлийн чинь хүмүүс юм уу? Яшигтай хэрүүл ингээд хийдэг үед байдгаа. Тэг би бүр нэрээс үлдээ дөлгөөнө гэд сонсонгот хүн чинь ингээд баярлаад хармаар байтал өөрийнх нь нэрийг дөлгөөнө гэж сонсон уу шүүд. Йоо. Ятрагаа гэж боддог. Тэр бодлогыг төвшин баяр надад бий болгож байна. Яг одоо би уртаага чирээс энэ камертайгаа л ярьж уураа гаргаж байгаа учраас утсан дуурч юм бэ. Я одоо хөрвүүлээ. Одоо би явж гин. Сониноос би Монгол бодоол гүмссэн. Э хүмүүс чинь дүүрэн л Нью-Йорк, Осло, Мосло, Стокгольм гэсэн өөр цаг бодоол гүмсдэг юм билэ. Тэгэхээр би гоо Монгол зургтай бодоол гүмссэн. 9 минут. Би тарих гоё юм хүлээ. Дэлгүүм заримдаа салхи шуурх шиг байх юм.